Бидний төлөө та агаарын бохирдолтой тэмцэж чадна, бид итгэж байна. Канада технологиор үйлдвэрлэсэн аюулгүй нам даралтын элч зуухыг санал болгож байна. Хүн амьтан бүгд л агаараар амьсгалдаг. Тийм учраас эрүүл орчин л чухал шүү дээ, хүүхдүүд минь. Шууд шаталттай учир энгийн зүгтэй харьцуулахад 50% түлшний хэмнэлттэй. Эрүүл амьдралын төлөө бид ч бас агаарын бохирдолтой тэмцэж байна. Таны байшин халаалтын системтэй байх шаардлагатай. Зуухыг авснаар та цахилгааны 50% хөнгөлөлт эдлэнэ. Та хүн амын эрүүл мэндийн төлөө иргэнийхээ үүргийг ухамсарлан төрийн бодлогоо дэмжээрэй. Зуухны нийт үн 554 796 төгрөг. Үүний 86%-ийг төрөөс хөнгөлж 75 мянган төгрөгөөр таны гэрт очиж байна. Эрүүл бид саруул ухаан оршино. Улсын маань нийслэл утаагүй болно. Танд итгэж байна.